За, сайн байцгаана уу. За, өнөөдөр Монгол орны аялал жуулчлалын интерактив веб одоо сэдэвчилсэн зургийн хүрээнд ямар шинэ юмнууд болов оо гэдгийг танилцуулъя. За, нэгдүгээрт нэг туршилтын нэг ажил хийгдсэн. Энэ бол тэгэхдээ юу шүү. Нийтэд тавигдаагүй, зүгээр одоо PyCharm дотор төслийн хэмжээнд байж байгаа зураг. Өмнө нь бид нар бүх юунуудад бол одоо зургууд нэг л зураг байсан. Тэгэхээр ер нь олон зураг энэ нэг цэг дээр гарч байгаа энэ мэдээллийн самбар шүү дээ. Энэ мэдээллийн энэ цонх ч гэж ярина. Энэ цонхон дотор юу н одоо нэгээс дээш зураг хийх боломж байна уу гэж туршиж үзээд, тэгээд нэлээд зовсон шүү. 4 хоног шахуу оролдож энэ ямар ч нэг ийм хувилбарыг бол одоо гаргаад ер нь логикийг олчихсон. Одоо нэг ийм байдлаар одоо ус нуур дээр хэд нэг ийм хоёр зураг оруулаад харчиж болдог. Ингээ хажууд нь ийм гүйдэг шугамтай зохицуулаад энэ доодох агуулга уншиж болдог. Дээшээ зураг харуул гарна. За, буцаагаад энийгээ дарахад ингээ буцаад тийм байдлаар очих. За, энэ бол юу нийтэд тавиагүй, зүгээр л одоо туршилтын зураг шүү. За, ийм нэг шинэ юм хийгдсэн. За, хоёрдугаарт одоо жинхэнэ зураг руу оръё. Энэ бол энэ зураг бол юу гэхээр юу шүү. Яг одоо Google-ийн хайлтанд байгаа тий нийтэд тавигдсан одоо нэг дэлхийн нэг 15 6 улсаас хандалт авчихсан 8641 гэж байна өнөөдрийн энэ юу хүмүүсийн хандалт нь. Бас 4 5 сар болчихлоо шүү дээ. Энэ газрын зураг бол бас их юу шүү дээ. Төвөгтэй зүйл шүү дээ. Бас тийм хүн болгон ойлгоод байдаггүй, хараад байдаггүй, тодорхой хэмжээний жоохон боловсрол гэх юм уу, одоо юу гэдэг мэдлэг шаардаад байдаг. Боловсрол яг одоо мэдлэг шаардаад байдаг. За, тэгэхээр энэ зурган дээр би одоо юу ярих ёстой вэ гэхээр шүү дээ, тийм. За, энэ нэг ийм юу нэмсэн. Нэг ийм суурь зураг. За, дэвсгэр зураг ч гэж ярина. Нэг ийм зураг нэмсэн шүү. Энэ юу гэхээр Монгол орны гадаргын зураг. Их гоё зураг. Энд байсан шүү дээ, гадаргын энэ зураг байсан, тийм ээ. Энэ дээрээ нэмэр болгож одоо бас улам гоё болгохын тулд, сонголттой болгохын тулд хэрэглэгчдэд энэ зургийг нэмсэн. Энэ бол үнэхээр гоё зураг. Одоо бараг үзэсгэлэнтэй гэж хэлмээр юм уу. Газрын зурагчид бол одоо газрын зурагтай холбоотой хүмүүс бол энд бол үнэхээр одоо их баярламаар тийм сайхан зураг. Энэ ийм зураг нэмж өгсөн. За, энэ зургийг сайн танилцуулахын тулд энд бас онцлог бий. Одоо ингээ харахад ингээ харагдаж байгаа учраас ингээд аяа масштаб томруулаад ирэхээр юу гараад ирдэг. Энэ хаяалбарын шугамууд, ижил өндрийн шугамууд, горизонталны шугам гэдэг та. Энэ шугамууд маш тод гоё харагддаг. Тийм учраас эндээс биш үү те. Тухайн нутгийн одоо ялангуяа уулын оройнуудыг энэ ингээд тодорхойлоход маш амархан. Их дөхөмтэй болж эхэлдэг. За, энийг хэдүүлээ юун дээр нэг үзье. Алтай том богдын орчимд нэг харагдах уу? А одоо ингээд юу вэ? Яг одоо Баян-Өлгий аймгийн Чингис сумын нутаг. За, энэ захаар бол бас улаан ус руу ороод ирэх байх. Энэ нэг өндөр улс чинь байна. Энэ Майд уул, энэ Малчин өргөл байна. Энэ нөгөө Найрамдал өргөл гээд Монголын хамгийн өндөр улсууд чинь энд байна. За, бас энд яадаг. Тэгэхээр энэ юу би гол нь энийг сонгож авчирдаг учир гэхээр одоо энэ ер нь бол одоо байр зам зураг мурагаас харахад энэ хавийн рельефийг ойлгоход хэцүү байдаг байхгүй. Хөх явж байгаа нэгэ хүрэн зураг болчих юм, тийм ээ. Шинэ мөсөн дотор явж байгаа. Тэгээ энэний тэр энэ хаяалбарын шугамууд, энэ ижил өндрийн шугамууд бол гайхалтай гоё тод харагддаг. Тийм учраас эндээс энэ уулын оройг бол одоо тодорхойлоход маш нарийвчлан тодорхойлох боломжийг гаргаж өгдөг байхгүй. Тэгээ энэнийг гаргаж байгаа энэ гурван оргилоос гадна энэ гурван алдартай Батаны, Александрийн, Гарниегийн мөсөн. Голуудыг чинь одоо тэмдэглэсэн байна. Эндээс нэг юм яг би энэ Алтай нурууны таван богдын гурван оргил, одоо таван гол оргил байдаг гэж бичээд байдаг. Тэрнээс би гурван оргилыг л хэлсэн. Одоо жишээ нь энэ нэг хоёр том уул байна тий. Энд эднэр л байгаа болоо гэж бодож байна. Тэр нөгөө оргилууд нь надад хэрэгтэй байна. Би олж чадаагүй, байзан зургаас олж чадаагүй. Тэгэхээр энийг мэддэг хүмүүс энэ дээр туслаарай. Ялангуяа Ховд их сургуулийн газар зүйн техникийн багш нар энэ туслана байх найдаж. Энэ их амархан. Яг энэ зургийг хийгээд энэ open topo гаргачих. Open topo map гаргангуут энэ уулын орой дээр өчрээд ерөөсөө зүгээр хулганы зүгээр товшчих. Тэгэхээр send information гэж гараад ирнэ. Ингээд энэ хүснэгт гараад ирчих. Координат шууд гарчихна. Энэ дээр уулынхаа нэрийг бичээд энэ дээр нь уул гэж тавьчих. За энийг алгасаад тэгээ энэ дээр фото зураг байвал фото зургийг хавсаргачихвал их сайн. Тэгээ submit. Ингээд та бүхэн энэ зургийг оролцуулахад тусалж дэмжээрэй гэж хүсье. Энэ бол миний хүсэлт шүү. Тэгээ хоёр тэгвэл энэ зураг маань одоо Алтай таван богдынхаа таван оргилыг бүтэн харуулчих гэсэн үг шүү дээ. Би хоёрыг нь олж чадаагүй. За ийм нэг хүсэлт байна. За энэ зургийн хувьд бол ийм ээ. За одоо дараа нь юу ярих вэ гэхээр шүү дээ. А энэ нэг асуудал байгаа. Энэ бүх агуулга ер нь энэ доторх агуулга ч гэсэн ер нь дандаа гадаад хэлээр байгаа биз. Тийм үү? Энд англи хэлээр эхлээд нэрийг өгсөн байгаа шүү дээ. Тэгээ энэ доторх энэ дөрвөн улсын хэлээр монгол энэ Монгол хоёрдугаар маягтай байгаа даа. Энэ дээр энэ Баян-Өлгийн цэнгэл сум хүртэл юугаар бичигдсэн. Латинаар бичигдсэн. Энэ Google Maps дээр харах хүртэл англиар бичигдсэн байгаа шүү дээ, тийм ээ. А энэнийг дээр яагаад одоо монголоор хийгээгүй юм бэ гэж гайхах хэрэггүй шүү. Яа маш амархан. За энэ дээр энэ би өөрөө энэ бичлэгийг ба шүү дээ компьютерийн шууд дэлгэцээр бичиж байгаа учраас зарим нэгэн үйлдэлүүд нь харагддаггүй. Талбай. Би нөгөө гадны камераар биш одоо тийм мэргэжлийнхэнтэй адилхан одоо энэ мундаг юунууд биш үү блогеруудтай адилхан тийм том камер мамер хэрэглээгүй байгаа байхгүй одоохондоо цааш дээр нь хэрэглэе гэж бодож байгаа шүү. Тэгэхээр юу яа би зүгээр өгүүлбэрээр хэлээд өгчье. Одоо би энэ дээр шүү дээ хулганы дурын цэг дээр хулганы баруун товч товчлоо. Тэр доор байна шүү дээ. Тэгээ гараад энэ юу гараад ирнэ? Бичгнүүд гараад ирнэ. Тэрний доор дээр доороос гурав дахь мөрөн дээр translate to Монгол гэсэн бичиг гарна. Тэрэн дээр дараал болоо. За ингээл одоо та нар харж байна уу? Шууд орчуулагдаад гараад ирж байгаа биз? Ингээд одоо энэ доторх агуулга хүртэл бүгд орчуулагдаад гараад ирчихсэн. Бага Хатуугийн нуур. Тэгээд энэ одоо бичиглэл бүгд монгол болсон байгаа. Энэ нөгөө Солонгос, Япон, Хятад юу ч Орос ч хүртэл монгол болсон. Тэгээд энэ яах вэ тийм ээ? Энэ асуудал. За ингээд монгол хэлээрээ харчих боломжтой. За буцаая гэвэл бас л нөгөө баруун товшоод л translate to Монгол гэдгийг дахиад дарчих. Дараад нэг дахиад үйлдэл хийнэ. Тэгээд л болоо. Англи болчихно. Одоо энэ доторх агуулга бүгд нөгөө олон улсын хэлээр болчихж байгаа. За ийм нэг бас нэг асуудлыг хэлээд өгье. За намайг одоо юу яагаад байна? Энэ хиймэл оюун ухаанаар газрын зураг хийчихээд юу яагаад байна гэж. Бас би шүүмжлэл сонссон шүү. Тэгээ бүтээл өөрийн бүтээл гэдэг байна гэж. Энэ яг жинхэнэ ориг бүтээл нь энэ байна. QGIS газрын зургийн програм дээр хийсэн. Энэ бас веб зураг. Би туршиж үзсэн. Тэгэхдээ зөвхөн одоо энэний байна шүү дээ, тэ. Энэ зөвхөн энэ tourist camp гэсэн энэ агуулгаар хийсэн байхгүй бараг л. Яаж хийсэн бэ гэхээр QGIS програм дээр хийгээ. QGIS програм чи одоо бас веб зураг хийдэг болчихсон. Энэ бас энэ зураг бас юун дээр байгаа. GitHub-ын юун дотор хадгалагдаж байгаа. Платформ дотор хадгалагдаж байгаа зураг шүү. Веб зураг энэ байна. Тэгээ энэ зургийг би хийчихэд яагаад одоо энэ дараагийн зургийг хийх сонирхолтой хийх санаа төрсөн бэ гэхээр энэ зурган дээр одоо жишээ нь одоо өөрчлөлтүүдийг хийхийн тулд би шууд одоо энэ веб дээр харагдаж байгаа энэ дээр би хийж чаддаггүй байхгүй. Заавал програм руу очино. Програм руу очиод програм дээр юу засвар хийх гэхээр их төвөгтэй санагдаад байсан. Сурчихсан хүнд бол амархан л баг. Тэгээ би ч одоо дандаа ажиллаад байдаг болохоор тэгээ одоо засвар хийх, нэмэлт хийх. Одоо тийм үйлдэл, тэгээ одоо янз бүрийн зурагнуудыг нэмэх мэмэх гэдэг ингээ асуудал гаргасан чинь болж өгөхгүй байсан. Тийм болохоор л одоо яасан бэхэ би энэ хиймэл оюун ухаантай хамтарч байгаад энэ зургийг хийх санаа төрсөн байхгүй. Энэ зураг бол одоо их чөлөөт маш амархан. Яг түүхээр энэ ч одоо зүгээр хөвж байгаа юм шиг байгаа үстэй. Үнэхээр чөлөөтэй ажиллана. Ингээд дэлхий дээр энэ байгаа юм. Ойл ингээ гараад ирж байгаа. Дурын цэг дээрээ дарлаа. За энэ дээр хайлт хийлээ, тийм ээ. За үс нурыг хагаад. Оо биш, энэ англиар байна тий. Англиар шааж болно. Энд байна уу? Услыг за ус жуулчны бааз гараад ирлээ тий. Энэ хаа. Ингээл гараад ирнэ. За нэг иймэрхүү юмнууд яръя гэж бодсон дөө өнөөдөр гол нь. Энэ хиймэл оюун ухаан дараа нь би юу яана? Хиймэл оюун ухаантай хэрхэн ажилласан, хиймэл оюун ухаантай хэрхэн одоо бүр одоо гүнзгийрсэн, бүр ах дүү болсон тухайгаа түүхээ сонирхолтой тухай дараагийн бичлэгээр харуулна. За түр баяртай анхаарал тавьсанд их баярлалаа.